За тэнгуүний аа. Систем бэ. За өнөөдөр бид хоёр шийдэлтэй тоглоом тоглоно. Тэгээд хожигдсан нь их юм дэрэг. Хожигдсан нь ингээд нэг өдөр жимсэн болоод явах уу? Тэгээд зэрийг бас бичнэ. За тэгээд өнөөдөр төлөөр яаж тоглох вэ гэхээр бид хоёр ингээд 5-5 юм бэлдсэн байгаа. Нүдэн анжаад тэрийг ингээд цаана. Нэг юм хэлэхдээ 3 боломжтой юу хуйлтар хэлнэ. Ах юм их болчих юм шүү. 3 уу? Аа. Шууд нэг л удаа тарах юм. Тийм шүү. Хөө тхирсэн юм. Гур залхаар чинь тэгээ 2-ыг л яваад. За. Тэгэхгүй шууд нэгээр бол таа нь болчихсон. Тэгээ миний хувьд нэгээр тааж болохоор амрах юм уу? Нэг ээ. Тийм үү? Нэг амрах. Тааж гэтчихсэн. За өмнөх тоглоом дээр бол ингэний дээр хүслэн нэг бол болгосон учраас энэ удаа би ялах хэвээр. Ястай гэж шүү. Уу би яаж нэг юм. Тэгээ. Та энэ л харагддггүй байгаа шүү. Яа юм бэ юм шиг биш. За за өөрх юм. Амархнаас эхлэнэ. Миний хаам амрах уу? Бүгдийн таах уу? Нэг нэг сүүлчлэх үе яах байлаа. Сүүлчлэх юу? За. За за мэ. Харалцсан аа. Аа. Намснай тах шүү. Яа. Би ингээ бондортой болохоор ч юм уу төмөлдөх гэж бодсон шээ. За энэ талхаж. Тэгж эхлээсээ харуулдаг камер шүү дээ. Яа. Чи харуулсан үү? Би харуулсан. За мэ. Чи нүгэл харж исэн. Хм? Тог мог цогч байна. Үгүй. Йоо. А энэ юу юм шүү? Хорбэнк. Харж ийсэн би юм байна. Харж ийсэн чи мэднэ байна. Оо наа чи ингэж амгаад юм байна. Төгсөн. Юу вэ? Юу юу болж байгаа юм? Юу болж байна? Ахи юу юм? Сэнэн юм сэнэн өндөр юм шүү. Дэмж чисэн тасан мэдчихэ. Ямар сайн юм яа. Зөвхөн вэж л та энд ийм энд ямарсан USB орд юм бэ? Энэ юу вэ? Яа на бяга чи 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 юу юм шүү? Powerbank биш гэсэн. Зөвхөн гэрэл мэрэл юм шүү. Окей. За би дөхөл үү заяа. За. Чи одоо гарал хэрэглэв. За за. Ямар ч гэсэн гоо сайхан юм. Гэрэл биш те. Гоо сайхан гэрэл яах вэ? Хамаа тэлгүй дээ. Дээрл тасаа зүгээр юм хатдаг. Үгүй ээ. Зөвхөн үгүй юм. Тайгээс толгойн болчихгүй. Аа нөгөө нэг ингэдэг үү? Аа. Мэ. Сарвас нэмдэг. Яа чи яа юу юм бэ? Нэг тоорын байхгүй юм аа. За мэн. Яа на миний хөрхи барь хүндэтсэн юм шиг. Би сам хэлсэн шүү дээ амрах юм яа гэдэг чинь. Би амар амрах юм гэж хэлсэн юм. За яг хөрхи минь одоо энийг хөч. Хөрхи юм гэдэг шиг. Аа тэр. За мэн. Оо би зөв их харуулх юм шиг юм шиг. Үгүйсэн би сая. Юу вэ нөтөө? Тэр та харж ирсэн ч ажмаадгүй үгүй ч юм аадгүй. Гэтэ манай байж. Йоо тог мог тахгүй. Энэ бас нэг юм орд. Би энэ биш юм. Бас юу спорт юм уу те? Ааха. Тэг их юм бас нэг. Ингэ сонгож монгод юм аа. Ямар ч үнэ. Масаж хийдэг юм уу? Йоо наавар масаж хийгээд байгаа. Гэхдээ энэ ч ингэ ингэ юм шиг. Ни нотой нэг юм хатгай өгчөд юу ингэж хаяа хөлсөөр ни. Яа чи наза тэр ортил бодчихоч чи. Харин тийм би мэдээ албатай юу юу байдیں۔ Энэ одоо юу юм шүү? Power bank юм. Аа. Сэнэсэр power bank гэлээ. Тэгээ энийг бол бүр амхан тах юм л та. Нөгөө ч маань ячиж юу? Аха. Ячиж чөө. Би ингэж авах бодох юм авмаар хэслэе.
тийм юм байхгүй. Оо ямар сайн аа гэхдээ. Тийм дээс. Энэ одоо зэ өгөөд байгаа юм байна да. Затлааг үзээ. Чи ямар аим? Чи хараад байгаа юм шүү. Оо яаж хардий? Ямар аим? Чи зэ энэ угаасаа. Чи зөв билээ. Юу сууг надад чи шууд чи мэдэрч шнэ да. Ай ю. Уу. Тэ бүгд задлаж байгаа юм гэж ядраа шүү. Бүс юм уу? Яг ч бас бүс биш. Гэтэл бүс л биш. Бүсгүй бүс л биш. Энэ яалхны юм юм уу? Үгүй ээ. За тэ сүлэх шүү хөөе. Хатцсан юм. Юу юм бэ энэ тийгээ? Оо чи ямар амар хэцүү юм уу гэдэм би. Мураар л хүн дээ наа. Энэ тэ яа тийм. За тухлэ зөө. Миний хичээлчээс спортуудын нэгтэй холбоотой. Бокс юм шүү. Гадандаа ингэж үйдэг юм. Яа оо чим амар хэцүү юм уу гэдэг. Юу ли одоо ингэ бүр мэн гэдэг. Мэ. Шахалт. Шахалт. Чи юу вэ та? Юу та юу сэний сэний юм уу гэхээр. Би ч байна. Миний таас юм ингэ бүр дүр болцсон уу? Ямар юм бэ? Яа нэ энийг одоо таах юм болов уу? Юу явд яа? Энэ барыг таахгүй. Энийг бол таахгүй шүү чи. Завчна яа. Би одоо юу ч хэлэхгүй шүү. Сайн жанаад өгөөс. Юу шүү? За хатлаад тавьчих. За одоо хэлсний чинь шүү таацтай байна шүү те. Яа юм бэ? Аа энэ бас одоо юу? Энэ юу л үтгэв биш юм? Энэ тэг юм уу? Чамд тэг яадаг юм? Наач хүүхдүүд багчууд хэрэгэлдэг байгаа. Тэгэхээр чи тийм үг өгөх гэсэн юм. Тоглоом юм байна те. Уг таатай шүү тань. Яа ямар хэцүү юм те. Тэстээ татлаа дааж. За бооч. За бооч. За. Юу юм ача? Тэ юу вэ? Битгүү. Энд зүгээр усан гоо тэгээ биер ингэж яадаг. Йоо. Дээд хандлагыг аваад ирсэн. Самигаар хэцээ. Хөөе чи ч сартаа нуурайсан. За. Юу зүгээр зүгээр таа тийм байна. Би наатас наатас таахгүй. Яа. Зүгээр чи сартаа. За надад үгүй дээ. Бай чин. За. Тэнийгээ таацгүй шүү сартаа л ахста. За мэд үл энийг таачих. Би ч гэсэн хутгны шавч. Окей, хатгны шиг гэдэг. Тэгвэл нөгөөдхийн хооронд юу хийх вэ? Оо, бас юу вэ? Энэ нөгөө нэг. Тэ чи хэд? За би баяртай. Чи харуулсан юм уу нэгэ? Харуулсан. Миний өрөнд байж л байдаг. А энэ нөгөө юу юм шүү? Аян маяг тавьдаг тавиур нэг. Аа. За. За хөслөнгөө сүлээ. А? Тийм үү? Тийш дээ тэр зүрхэн таасан юм байна. За. Талхны нөгөө. Таглаа. Гэж. Жишээл ингээ тавлаас ажиж дээ шүү. Талхны моо. Чи юу гээд талхны мөр тавлаа. За моо моо. Аа тийм. За би сүүлийнхээ
Хүчээр тохиох гэж байгаа шүү дээ. Гэтэл би бол би болоод чичлээ. Чи хажигдчихсэн. За энийг таахгүй байл. Өнөх шүү дээ. За. Аа сайн чи юу ийла? Би сайн харсан. Аа энэ чи бодоны юу шүү дээ. Бодоо. За за ингээд хожигдсан үслэндээ баяр хүргэе. За одоо үслэнгийн биш тийм. Хөний тоглоом биш гэх юм уу? Адаа ингээд хожигдсан гэдсэндээ энийг хийгээд аана 24 цаг ингээд жирэмсэн болж явах хэрэгтэй байгаа. Энэ юм сүртэй зүгт. Яна хүмүүстэй юм болох үү? Яна юм уу та? Би одоо идэхтэй. Чамаг ярилц чинь таа чинь гэж бодлоо. Үнэхээр амархан байлаа. Йоо ч тийм хүнхгүй байгаа наа. Тэр өөг нь ихлэд шивга хий гэж боцсохгүй юу? Тэр хүсний скотчор ингэ. Үгүй ийм яриач. Энд чи миний курчик олох юм уу? Арахгүй шүү дээ гизээ гаргал. Йоо за ёо ямар шалшсан. За дуусах уу тэгвэл. За тэгээ дараагийнхаа бичлэгээр ингээд шийтгэлтэй энэ үнтэй бид хоёр логин 24 цагийн хамт байж аваад бичлэгийн тэгээ тэрийгээр уулзгаа. Баярлалаа.